Монгол төр хүнд шинэ амьдралын хэм маяг санал болгохтой адилхан шинэ амьдралын хайрыг санал болгож байгаа. Тэр хайр нь болохоор одоо бид нар Монголын маргаанууд гэдэг шүү дээ. Жишээлбэл хүн эдхийн төлөө амьдралдгүй амьдрахын тулд иддэггүй гэдэг. Гэмтчлэн тэг ингээд дахиад авдаг ч өндөг авдаг ч. Гэмтчлэн энэ харилцаанууд энэ зүйлсүүд эцэстээ юу гэх юм бэ гэхээр хариултыг оллоо ч чамд их хэрэгцээтэй хариулт биш гэдэг байхгүй юу? Жишээлбэл бид нар одоо энэ ухаалаг үтсийг ашиглаж байна. Гэтэ хүн болго ухаалаг үтсний инженер болох хэрэгтэй биш шүү дээ. Зүгээр л ашиглах болно тийм үү? Хүн болгон цахилгааныг бас заавал ойлгох хэрэгтэй биш. Гэхдээ бид нар өдөржингөө ингээ ашигласаар байгаа. Хайр дурлал гэдэг сэдвийг заримдаа хүн ойлгох албатай биш ээ. Ойлгохгүй ч байсан болно. Гэхдээ яг манай пэйжийн зүгээс та нарт юу гэж санал болгодог вэ гэхээр шинэ амьдралын хэм маяг нь чи цаг хугацаа явах хэрээр илүү гэлцдэг. Улам доройтдог биш, улам илүү өнгө ордог, улам илүү дийлдэшгүй болдог, тэ? Хэрвээ чи 20 доо ингээд нэг тийм бэртай биш гэж болно. Гэтэ 40 доо бүр илүү бэртай, илүү чадaltaй, тэ? Ялагдчихгүй, дийлдэшгүй, муу сүнсч дийлэхгүй, муунч дийлэхгүй. Хитэн залууч батардаг хэмжээний бэр чадaltaй болох боломжтой. Чи 60 доо бол бүр дийлдэшгүй болно. 80 доо бол чиг чэн шиг болно, тэ? Чэн шиг гэхээр чэн гэж чи юм бэ? Чи ном дээр чэн шиг болно. Яагаад ног хүмүүс тэр шараатны хуцайн гор руу хөвтөлөх гэдэг аргагүй угаас номыг ярьж эхлэх жахтаа л хамгийн анхны найзуудаасаа шорлуулж байсан аав ээжтэй загнуулж байсан чиний наад хийж байгаа зүйл хизээж бүтэхгүй. Чи бол үнэхээр тэнэг байна. Чам шиг юм хүүхэд миний удам байхгүй. Яг одоо болсон ч жоо гонглмаар л өгөх юм л тэ. Яг хүн өөрийнхөө түрүүсэн аав ээжээс ийм өгүүлбэр сонсно гэдэг бас нэг тийм хүсээд бахар зүйл биш баг. Чамшигын тэнэг хүүхд талгаа чи юу урт нас вэ? Юу вэ чи? Чиний үеийнхнийг хар. Юу хийгээ явж байна? Чи энд юу хийгээ яваад байгаа юм бэ? Чи хин ч ойлгохгүй юм яагаад хийгээд байгаа юм бэ? Иймэрхүү зүйл зөндөө сонсч байсан байхгүй. Тэгээ одоо ч сонсчлаа л да. Хэлээгээд одоо яах вэ тэгээд уусаа гондоод хавар хэмлээ. Олон шинэ амьдралын хэм маягийг та нар санал болгож байгаа шиг шинэ хайрыг санал болгож байгаа шүү дээ. Хайрын хариуцлага бол чи өөрөө хажууд нь амьд байх гэдэг хэрэгцээ байгаа. Тэгээд хүмүүс яг 20 доо гайхалтай харилцаа бүтээн гэж яриад байгаа байхгүй. Үгүй байхгүй. Чи 40 доо харилцаа бүтээ. 60 гоё харилцаа бүтээ. 80 бүр үнэхээр хинч тоёрыг заяа. Бүр цас бороо шуурга дайн дэжин өвчин зовлон юу ч салахгүй харилцааг хүн харьтаатай бүтээдэг байхгүй юу? 40 дөө магадгүй бүтээж чадна. Гэхдээ өмнөөсөө биш. Нас явах хэрэг чи улам дийлдэшгүй болно гэх юм бол нас явах хэрэг чиний хайр ч гэсэн дийлдэшгүй болох хэрэгтэй. Тэгэхээр жигнэсээ 80-таа харилцаж дурлцаад жигнэсээ илүү гоё амьдрцгаая. Шинэ харилцаа, шинэ хайр, шинэ гэр бүл, шинэ хүн, шинэ Монгол. Шинээр бүтээгдсэн тийм зүйлийг сурталчилгааны тулд явж байгаа. Одоо магадгүй энэ бичлэгийг үзэж байгаа хүн намайг галзуу гэж боддог байх. Зүгээр яг бол таагаадаа намайг уулзч үзэж байгааг нь юусаа гоё хүн гэж бодох хэцүү шттэ. Ойр тойрных нь хүртэл найз нөхд нь хүртэл галзуу гэж боддог байх. Гэтэ зүгээрээ болох л байлгүй. Болох боломжтой. Хийгээл болж таараа л та. Амжилт.